Сайн байцгаана уу? За, өмнөх бичлэгээр би их шимэгчийн талаар ярьсан бол энэ бичлэгээр одоо судасны нарийслал гэдэг зүйл таны биед ямар шинж тэмдэг илэрдэг вэ, илэрхийлдэг вэ гэдгийг одоо хэлж өгье. Та тэгээ өөрөө өөрийгөө бас их дүгнээрээ, өөрөө өөрийгөө шинжээрэй гэж би танд хэлмээр байна. Одоо их маш их толгой өвддөг хүмүүс, тэгээд одоо энэ нүд одоо их нүдний ойр орчмоор одоо нүдний судас ингээд тодорч харагдах, одоо нүдэн дээр бидний хэлдгээр одоо их нүдний өөх буюу нүдний цагаан өнгийн ургацаг ургах, тэгээ одоо их царай маш их ингээд харлаж, тэгээ одоо бүр хүндрээд ирэхлээр болохоор ингээд хөлний гуя хэсгээр одоо ингээд судас тодорч гарч ирэх шинж тэмдгүүд одоо энэ ерөөсөө их судас нарийслалын шинж тэмдэг шүү гэж би хэлмээр байна. Тэгээд санамсаргүй байдлаар одоо бас ингээд юмд хүрээгүй цохиогүй хэрнээ одоо энэ тэнд хөхөрч няцарсан байвал одоо энэ судас нарийслалын шинж тэмдэг одоо хэн танд одоо бие чинь танд илэрхийлээд байгаагийн шинж тэмдэг шүү гэж би танд зөвлөмөр байна. Тэгээ одоо их өмнөх бичлэгээр би одоо шимэгчийн зүйл дээр бас гурван зүйл дутуу хэлж өгсөн байлаа. Шимэгч гэдэг зүйл бас их одоо их юунаас яадаг вэ гэхлээр одоо би энэ сүлжээ гэдэг бүтээгдэхүүн зүйлийг эхлэхээс өмнө одоо судалгаа авсан байгаа. Судалгаанд маань одоо 60 хүн хамрагдсаны 55% нь хоносон хоол гэдэг зүйлийг маш ихээр хэрэглэдэг гэдгийг гарч ирсэн. Тэгээ хоносон хоол иддэг бол тэгээд та шөлтэй хоолныхаа нэтгэл гэдэг зүйлийг авдаггүй бол одоо танд шимэгч гэдэг зүйл маш ихээр агуулагдаж байгаа гэж хэлмээр байна. Тэгээд амны хөндийн асуудалтай шүд хорхойтолтой одоо шүд цоорол гэдэг өвчтэй бол танд та одоо маш их шимэгчийн асуудал танд маш их байгаа гэж би хэлмээр байна. Одоо тэгээд миний танд санал болгох одоо та нойргүйдээд одоо зүрх дэлсээд одоо энэ байгаа тийм асуудал тулгарч байгаа бол би танд энэ Pulse Box гэдэг бүтээгдэхүүнийг санал болгомоор байна. Pulse Box нь яадаг вэ гэхээр зүрхийг маш их тайвшруулдаг хоёр төрлийн омега одоо зүрхний тэжээлтэй ийм витаминтэй гурван төрлийн ийм зүйл одоо ингээд яг нэг өдрийн хэрэглээгээр ингээд яасан одоо хэрэглээг ингээд шийдэж өгснөөрөө энэ маш их амар. Одоо энэ ингээд яг нэг сарын хэрэглээ бүтээгдэхүүн байгаа. А дараагийнх нь бүтээгдэхүүн одоо энэ нүдний одоо хараанд өөрчлөлт орсон, одоо нүд өөхлөж, одоо их нүдний одоо ургацтай нүдний одоо судснууд ингээд тодорч толгой өвддөг хүмүүс байвал одоо би танд Vision Box гэдэг бүтээгдэхүүнийг санал болгомоор байна. А Vision Box бүтээгдэхүүн маань болохоор одоо бас яг ингээд нэг өдрийн хүний өдрийн нэг өдрийнх нь хэрэглээг ингээд маш амраар ингээд шийдсэн. Одоо нэг өдрийн капсулд одоо гурван төрлийн омега, нэг одоо ингээд нүдний витаминтэйг ингээд дөрвөн төрлийн бүтээгдэхүүн ингээд яаснараа одоо ингээд Vision Box-ыг танд нь санал болгомоор байна. Мөн одоо хүн дараагийнх бүтээгдэхүүн юу вэ гэхлээр одоо таны цагаан мах гэдэг зүйл асуудалт байгаа бол би танд цагаан махны асуудлыг шийдэх бүтээгдэхүүн буюу одоо цагаан махаа авахуулна гээд бодсон одоо нөгөө бодож байгаа бол одоо хийх нь мэсгүүгээр одоо хийх нь одоо ууж хэрэглээд одоо шийдэж болдог шүү гэж би танд зөвлөмөр энэ step box-ыг санал болгомоор байна. Одоо энэ болохоор step box нь болохоор бас ингээд нэг өдрийнх одоо танд ингээд маш амраар шийдэгдсэн юм уутан дотор юм хийгээд одоо ингээд хоёр төрлийн омега одоо ингээд судасны тэжээлтэйгээ юм ингээд яасан гурван бүтээгдэхүүн байгаа. Энэ нь болохоор step box гэх бүтээгдэхүүн байгаа. Миний хувьд болохоор яагаад энэ Sebran Wellness-ийг сонгох болсон гол сонгох болсон шалтгаан маань юу вэ гэвэл одоо миний хувьд цус зүү гэдэг юмнаас маш ихээр айдаг. Тийм учраас би энэ Sebran Wellness-ийн бүтээгдэхүүнүүд нь шууд уугаад одоо зүү цус гаргахгүйгээр одоо ингээд өөрөө өөрийнхөө асуудлыг шийдэж болдгоор их надад давуу тал санагдаад одоо энэ бүтээгдэхүүнүүдийг одоо 10 жил хэрэглэж байна. Тэгээ одоо энэ Sebran Wellness-ийн омегаг бас санал болгомоор байна. Омега нь болохоор ихэнх одоо хэн гурван ширхгийг ууж иж бүтэн өдрийнхөө ханаагүй цусны хэрэглээг хангаж болдгоороо бас давуу талтай байгаа. Ходоод гэдэс бол гэдэсний сэтгэл одоо гутрал ихтэй, тэгээ одоо ингээд энүүгээр нь одоо үрэвсэл одоо юм одоо туурал одоо гарч байвал одоо таны ходоод гэдсэнд энэ асуудал байгаа шүү гэж би танд хэлмээр. Тэгээд би танд ходоодны омегаг бас санал болгомоор байна. Санал болгомоор байна. Мөн нөхөн бас судас нарийслал бас. Юу байдаг вэ гэхээр 35-аас дээш насныханд одоо ингээд сэтгэл гутрал, тэгэл нөгөө нэг гормоны өөрчлөлт, одоо идж байгаа бас хоол унднаас болоод маш их өөрчлөлтнүүд нь гарч ирдэг. Тэрэнд маань зориулагдсан зүйл маань хоронлон гэсэн бүтээгдэхүүн байгаа. Энэ одоо ингээд шилийн хүүзүү даралттай өвч, даралт гэдэг өвчтөй хүн байвал одоо би энэ хоронлон гэдэг бүтээгдэхүүнийг би танд санал болгомоор байна. За тэгээд их та надаас зөвлөгөө авахыг хүсвэл одоо 88 75 58 95 гэсэн утсаар зөвлөгөө авч болно шүү гэж би танд хэлмээр байна. Тэгээд Sebran Wellness-ийн маш олон зөвлөхүүд байгаа. Тэр олон зөвлөхүүдээс чи юугаар давуу юм бэ гэж хүмүүс асууж магадгүй. Аа миний хувьд болохоор яг уу би өмнө нь 12 жилийнхэн тогооч гэдэг зүйлээр одоо энэ хоол гэдэг юмыг баг зүйлийг багахан судалсан, одоо тэр судалсан зүйлээсээ одоо хэн танд мэддэг юм байвал би танд тэрнээсээ зөвлөж, мэдэхгүй юм байвал би танд давхар судлаад зөвлөж чадна шүү гэж би зөвлөж чадна гэж хэлмээр байна. Аа тэгээд та одоо таны хоолойгоор орж байгаа хоол бүхэн хоол биш, хорч байж болно шүү гэж би танд зөвлөмөр байна. За ингээд анхаарал тавьсанд баярлалаа.